Бүгдээрээ сайн байцгаана уу? NANDIN Talk show эхэлж байна. Өнөөдөр нэвтрүүлэгт маань ирж ая дуугаа өргөсөн хууль сахиулгын их сургуулийн хиймар хамтлагийн уран бүтээлчтэй талархснаа илэрхийлье. Өнөөдрийнхөө нэвтрүүлгийг би Монгол цэргийн өдөрт зориулан бэлтгэж байна. Ингээд нэвтрүүлгийн маань үзэхээр хүрэлцэн ирсэн нийт сонсогчдтой болоод яг одоо цэнхэрлэгцээ үзэн суугаа бүх ирчүүдтэй Монгол цэргийн өдрийн баярын мэндийг өргөн дэвшүүлье. Монгол цэргийн өдөрт зориулан бэлтгэж байгаа тусгай дугаараа бид хууль сахиулгын их сургуультай хамтран бэлтгэж байна. Ингээд нэвтрүүлгийнхээ эхний зочныг та бүхний өмнө урин залъя. Манай нэвтрүүлгийн эхний зочноор хууль сахиулгын их сургуулийн эрдэм шинжилгээ эрхэлсэн тэргүүн дэд захирал, хууль зүйн ухааны доктор, профессор, цагдаагийн хурандаа Бат Эрдэнэ өргөцсөн байна. Хамтдаа огтоо авцгаая. Монгол цэргийн өдөр болох гэж байна. Тэгэхээр таньдаас Монгол цэргийн өдрийн баярын мэндийг өргөн дэвшүүлье. Монгол цэргийн баярын өдрийг тохиолдуулан танд болон танай студийн хамт олонд за энэ телевиз үзэж байгаа бүх монгол цэргүүд ирчүүдтэй баярын мэндийг өргөн дэвшүүлье. Та энэ цагдаагийн албанд ямар хувь зохиолоор анх энэ ажлыг хийх болсон бэ? Энэ түүхээс ярьж эхлэе. За би 1978 онд Ховд аймгийн 10 жилийн дунд сургуулийг төгсгөж ирээдүйн мэргэжил сонгох үедээ би цагдаагийн байгууллагад орж ажиллая гэж тэр үедээ шийдэж зөвлөлт холбоот улсын дотоод явдлын яамны мөрдөнгийн дээд сургуульд суралцахаар би тухайн үед сонгон шалралтанд орж тэнцэж энэ цагдаагийн байгууллагад анх удаа ажиллах тэр гараагаа тавьсан юм байна. За сургуультай явахаас өмнө цэргийн анх шатны бэлтгэл одоо олгох тэр сургалтыг би Хөлийн цэргийн 164 дугаар ангид бас албааж олон аавын хүүхдүүдтэй мөр зэрэгцэн жагсаж анхны энэ цэргийн эрдмийг сурах тэр алхмаа би эхлүүлсэн байгаа. За 5 жил мөрдөнгийн дээд сургуульд би курсант байж мөн өглөөний бослого оройн тоонд жагсаж цэргийн эрдэмд биш хамтдаа суралцсан. Би хүүхэд байхасаа их уран зохиолын ном уншдаг байсан. Тэр үед Артур Конан Дойлийн Шерлок Холмсын адал явдлууд гэж сонирхолтой ном ном сургуулийн сурагчид гар дамжуулж уншдаг байлаа. Тэр үед би энэ Артур Конан Дойлийн зохиолуудыг би бүгднийг олж уншсан. Энэ бол энэ үнэхээр мөрдөгч байх, шинжээч байх, энэ их гайхамшигтай мэргэжил юм байна да гэдэг энэ бодлыг анх төрүүлж ер нь энэ чиглэлээр би өөрийгөө бас бэлдэж эхэлсэн юм байна. Тэгээд одоо нөгөө ажлынхаа амтанд ордог штэ. Хизээ тэгж амтанд нь орж ирсэн бэ? Магадгүй суралцж явах үедээ надад бол таны мэргэжлийг сонирхолтой санагдаад байна л да. Шинжээч гэдтэй зөвхөн мөрдөн байцаагч шинжээч гэдгээрээ тий. Тий. Миний сурж байсан мөрдөнгийн дээд сургууль өөрөө мөрдөн байцаагчдыг болон криминалистикийн шинжээч бэлтгэдэг юм тухайн үедээ энэ ганцхан байсан юм сургууль мэрэгшүүлж бэлтгэдэг гэдэг утгаараа. За сургалт өөрөө маш их тийм сонирхолтой. 5 жил яаж өнгөрснийг би сандгүй. Маш урдан өнгөрсөн. Миний дурлж байсан мэргэжил байсан болооч тэр хоёрдугаарт үнэхээр гайхамшигтай багш нараар би тэнд хичээл заалгаж энэ гэмт хэргийг илрүүлэх гэдэг өөрөө ямар их том урлаг шинжлэх ухаан бэ гэдгийг тэрийг бас үзэж харж мэдэрч өөрөө төгсөх тэр өдрийг тэсийн адан хүлээж энэ гэмт явдалтаа тэмцэхэд өөрийн хүчин чармаалтаа гаргахын юмсан л гэж би яарч байсан би санддаг юм. Тэгээ мэрэгчлэрээ хэдэн жил ажилласан бэ та төгсөж ирээд? 1983 онд тэр үеийн улсын цагдаа цэргийн ерөнхий газрын шинжлэх ухааны техникийн хэлтэст шинжээчээр томилогдоод би яг энэ байгууллагад 15 жил ажилласан. Би энэ байгууллагад цаашиж ажиллана гэсэн тийм бодолтойгоор л ажиллаж ирсэн. Гэтэл нэг өдөр намайг цагдаагийн дээд сургуульд багшаар ажил гэсэн тийм томилтыг надад өгсөн. Тэгээ бид цэргийн хүмүүс учраас тэр тушаалыг биелүүлэх ёстой учраас би багшаар томилогдсон. Тэр нь 1998 он. 15 жил би криминалистикийн шинжээчээр ажилласан. Ер нь л одоо тухайн үеийн одоо энэ эрүүг нөхцөл байдал өнөөгийнхтэй харьцуулахад харьцангуй тайван байсан боловч бас их цөөн яг мэрэгсэн тийм шинжээч их цөөн энэ алба өөрөө их тийм бэхжээгүй байсан учраас бид нар Монгол улсын хаана л одоо ямар гэмтэрэг гарч байна тэр гэмтэргүүд дээр очиж ажилдаг
тэр ажлын хэсэгт орж ажилладаг. Тэр гэмт хэргийг илрүүлэхийн тулд бид нар нойр хориг ажилладаг. Ийм л он жилүүдийг би цагдаагийн байгууллагад өнгөрөөсөн байгаа. Багшаалаад ямар санагдав? За энэ бас миний сэтгэлийн угт бас энэ сурсан зүйл хоригдлын улсын туршлагаа бас бусдад хуваалцах шаардлага бас байгаа гэдгээ би бас мэдэрдэг байсан. 15 жил яг цагдаагийн байгууллагад ажилласны дараагаар тодорхой гэмт хэрэгүүд дээр одоо тэр олон үеийн залуучуудтай хамтарч ажиллаж олон хэргийг илрүүлж ажилласны дараагаар сургуульд ирж ажиллахад надад их сонирхолтой байсан. Миний шавнарч гэсэн намайг их сайхан хүлээж авсан юм байна. Би тэр үед хошууцсолтой одоо бодоход залуул багш ирж ижилдэ. Гэхдээ одоо яг л тэр практикээр үзсэн тэр зүйлүүдтэй шавнартайг сонирн болгож ярьдаг. Миний хичээлийг хамтархан сонсдог. Хичээлийн дараа ч гэсэн одоо миний шавнар намайг эргэж доорж дагаж өгөөдөг. Ийм их сайхан он жилүүдийг би энэ хууль сахиулгын их сургуульд би өнгөрөөж байгаамаа. Одоо ер нь хичнээн шавтай. Энэ тоолох боломжгүй байх л да. Хэдэн мянгаар ярих ба. Тэгээ би криминалистикийн техник зүй гэдэг хичээлийг заадаг багшаар анх би энэ сургуульд ажлынхаа гарааг эхэлж ирсэн. Ер нь бол би дотроо тэр үед юу гэж бодож ирсэн гэхээр би их сайхан сургуульд төгссөн. Мэргэжлийн одоо их тийм ур чадвар сайтай багш нараар заалгасан. Би өөрөө энэ гэмтрэгтэй тэмцэх энэ үйлсэд 15 жил хүчин зүтгэсэн учраас надад багшлахад их хялбар байх байхаа гэж би бодсон. Үнэндээ тийм байгаагүй. Тэгээ багш гэдэг бол үнэхээр амаргүй мэрэгжил, үүнд тусгаалan бэлтгэх ёстой юм байна. Мэдж байгаа зүйлээ энэ шав нартаа хүргэнэ гэдэг бол бас тэр хүнээс тэр сургам заа харах зүй тодорхой арга барил эвдүү шаарддаг юм их онцгой ажил юм гэдгийг би тун удахгүй ойлгосон. Тэгээд би бүх зүйлийг шинээр ихссэн тэр үед бол. Одоо хууль сахиулгын их сургууль маань нэлээд өргөн олон бас салбаруудтай сургууль болж байна. Ер нь одоо сүүлийн үед хийж байгаа шинжилэлүүд юу вэ? Танай сургуулийн одоо бахархал гэвэл бас их олон зүйлийг та ярих байх. Олон байна. За хууль сахиулгын их сургууль ерөнхийдөө 80 гаруй жилийн хөгжлийн түүхтэй яг одоо энэ хууль сахиулах аюулгүй байдлыг хангах энэ тусгайлсан чиглэлтэй байгууллагуудад хүний нөөц бэлтгэдэг ер нь цорын ганц сургууль шүү дээ. Тэр утгаараа их өөрмөц. За энэ утгаар нь Монгол Улсын төр засаг энэ ард иргэдийнх амгалан тайван байдлыг сахиулахын тулд Монгол Улсын тусгаар тогтнолыг баталгаатай хангахын тулд өндөр мэрэгжилтэй, ур чадвартай, тийм зөв хандлагатай мэрэгжилтнүүдийг их олноор нь бэлтгэх шаардлагатай байна гэж үзсэн учраас хууль сахиулгын их сургууль болгож өргөтгөж материаллык баазыг нь бэхжүүлж их олон мэрэгжлэр одоо мэрэгшүүлж одоо энэ залуучуудыг бэлтгэх төр боломжийг олгож. Тэгэхээр эрх зүйн шинжиллийн үйл явц хэрчимтэй өрнөж байна. За төрийн тусгай албанд хийгдэж байгаа энэ захиргааны байгууллагуудын шинжилэл өөрөө бас манай энэ сургуулиуд тойрч гараагүй дайрч гарч байна. За энэ хүрээнд хууль сахиулгын их сургууль ер нь сүүлийн цөөхөн жилийн дотор мэдэгдэхүйц их амжилтыг олж их бэхжиж өргөжлөө. Тэг бидний одоо нүдэн дээр л энэ үйл явц явж шít. Тэг материаллык бааз бол одоо энэ Монгол улсад ер нь тэргүүлэх гэж хэлж болох байхаа та тийм бэхжсэн тийм сургалтын баазтай ийм их сургууль болж хөгжиж байна. За сургуулийн талаар товчхон танилцуулахад хууль сахиулгын их сургууль бүрэлдэхүүн 9 сургуультай. Тэ одоо цагдаа, хилийн цэрэг, онцгой байдал, шүүхэн шийдвэр гүйцэтгэлийн гэх мэт энэ миний хэлээд байгаа дүрийн одоо тусгай чиглэл өргөхийн байгууллагуудын одоо бага, дунд, дээд одоо төвшний одоо тэр бүх мэрэгжлүүдийг бэлтгэдэг ийм сургууль. Эрдэм шинжилгээний хүрээлэнтэй. За сургуульт эрдэм шинжилгээний үйл ажиллагаанд дэмжлэг үзүүлэх одоо албаттай ийм том сургууль байгаа. Өнөөдөр одоо энэ студид манай энэ сургуулийн сонсогчдын төлөөлөл ирээ сууж байгааг харахад их сайхан байна. Ирсэн сонсогчдод баярлалаа. Тэгээд сургуулийн бахархал, багш хүний бахархал бол шавил гэдэг шүү дээ, тий. Мэдээж одоо төгсөгчдийнхээ амжилтаар бол үргэлжил бахархаад сонсож суухад сайхан байдаг бах. Сүүлд гарсан одоо ямар амжилтууд байна? За ер нь багш хүн бол
шавнарыгаа л ярина л да. Тэгээ миний шавнар их олон гэж би сая хэлсэн. Тэгээ тоолж чадахгүйгээр олон болсон. Ер нь шавнар их амжилттай сайхан ажиллаж байна. Үүнд л одоо энэ багш хүн их урамшдаг юм байна. Өөрийгөө ярихаас илүү шавнараа л ярина. Тэгээ миний анхны одоо надаас номын дуу сонсч байсан миний анхны одоо шав төгсөгчд маань одоо цагдаагийн байгууллага, шүүхэн шийдвэр гүйцэтгэлийн байгууллага, онцгой байдал, шүүх шинжилгээ гэдэг ингээд энэ бүх байгууллагуудад одоо яг өнөөдөр бол ажлын хөндийг үүрч байгаа хамгийн яг одоо тэр ир барьж агссан тэр одоо хүний нөөц нь болж ажиллаж байна. Одоо миний шав нутраас их олон хурандаа төрсөн байна одоо. Тэгээ энэ бол одоо багшийнхаа цолыг автсан шав нартай болно гэдэг бол гайхамшигтай юм. Цэрэг, цагдаа, хууль хүчний бүхэл салбарынхаа хүмүүсийг бэлтгэж байна. Одоо яг энэ мэрэгжлийн хүнд бас одоо суулгах хэвээр нэг зан чанарч гэдэг ч юм уу, хандлагч гэдэг ч юм уу тэр зүйл нь юу байдаг юм бэ? Одоо их олон зүйлийг хэлж болно. Тэгээ мэдээж хэрэг яг одоо өөрийнхөө тэр ажил мэргэжлийн тэр мэдлэгийг бол гарган сайн эзэмсэн байх хэрэгтэй. Энэ ажлыг хийх ур чадварыг бол гайхамшигтай өөртөө бий болгосон байх хэрэгтэй. Тэгээд саяхан хэлж байгаа тэр зөв хандлага тэр мэргэжлийн үнэт зүйл юм байна. Ер нь бол нэг ийм үг байд юм да. Их муу хүнд их мэдлэг эзэмшүүлэх аюултай гэж ярьдаг. Тэр тусмаа яг одоо манай энэ их сургуулийн тухайд энэ төгсөж гарч байгаа энэ залуучуудын тухайд зөв хандлагатай байх. Тэр эх оронч гэдэг юм уу? Хүнлэг инэрэнгүй байх гэх мэт их олон чанарууд шаарддаг. Ирээдүйн тэр ажил мэргэжилтэнд онцгой тийм чухлаар одоо хаанда яригддаг ийм их чанаруудыг л бид нар энэ их сургуулийн сургалтынхаа үйл явцдаа олох гэж их оролдож хичээж байна л да. Ер нь ч одоо манай сонсогчид анх одоо нэг хүний эрэгтэй хүүхдэл ирдгийн штэ манай сургуульд. Тэгээд нэг хэсэг хугацааны дараагаар эргээд харахад их тийм бие даасан их тийм хэрцүү хүний үг даах чадвартай, бие ялдрын одоо бас тийм дэсвэр хатуужилтай, сэтгэл зүйн хувьд бас нэг тийм авсаархын юмд тийм ялбархан хувирч элдв долоо болоод ахаргүй ийм болчдөг. Ийм үгийг би байнга сонсож байгаа эцэг эхчүүдээс. Тэгээ ер нь би танаа сургуульд хүүгээ оруулж сургаснаа би маш зөв шийдвэр гаргасан байна гэж үзэж байгаа гэж. Яагаад гэж асуухтаар л хэлдэг. Тэгээ миний хүүхэд залхуу байсан. Өөрийн зориггүй байсан. Өдрийн хойр элдмийн тийм зүйлгүй байсан. Ер нь хүний үг сонсох тийм төвчээргүй байсан. Одоо бол тиймгүй. Одоо бол миний хүү бол сайхан ир хүн болж байна гэж. Тэгээ Монголын төрд ямар ч ажиллаад паших тийм хэмжээний тийм чанаруудыг тэр хүн миний хүү охин тий одоо манай сургуульч охтууд их олноор сурдаг болсон шүү дээ бас их тийм сонирхолтой сүүлийн жилүүдэд. Яагаад гэвэл ер нь манай сургууль өөрөө хөгжлийнхээ явцад их сайхан тийм дүр төрхийг бас өөртөө бий болгож чадлаа. Үүнийг энэ залуучууд харж шít. Охтууд энэ хөвгүүд бүгд манай сургууль сурах юмсан гэж ирмэлзэж тэр одоо юу байдаг юм дахин шалгалт өгж одоо тэнцэх гэж зүтгэж шít. Тэгээ одоо нэг хойр дээр манай сургуульд 10 хүүхэд өрсөлдөж байгаа. Тийм сургууль Монголд өөр байхгүй байх гэж бодож байгаа. Тэгснийхээ тэр үр шимийг энэ хүүхдүүд хүртдэг. Яагаад өгөхдөө төгсж гарсны дараагаар энэ хүүхдүүдийн хувьд бол ажлын байр одоо баталгаатай. Тэгээ Монгол улсын тэр хамгийн аслагдсан тэр газрууд хамгийн тэр амаргүй газруудад энэ хүмүүс чинь үүр гүйцэтгэж өөрөөрөө бахархаж мэрэгжлээрээ бахархаж бас яг Монголын одоо юу гэдгийг төрийн хүн болсон гэдгээ мэдэрч ажилдаг ийм л их сайхан мэрэгжил юм л да. Манай сургууль энэ хичээлийн жилээс эхлээд хойс хулхан ахлах анги гэж эхлээд нээж туршиж үзэж байна. Энэ дунд сургуулийн хүүхдүүдийг бид нар тодорхой хугацаагаар мэрэгжлийн чиглэмжтэй болоо сургаад энэ явц дээр хүүхдүүд судлагдж байгаа. Үнэхээр одоо ирээдүйн энэ их өвмөц амаргүй ажилд энэ сурагч маань бэлэн байж чадах нь уу? Тэгж өөрчлөгдөж өөрийгөө хөгжүүлж чадах нь уу гэдгийг бид нар судлана гэсэн үг байна шүү дээ. Тэгэхээр тийм байдлаар эхнийхээ анги аваад туршаад явж байна. Амжилттай байгаа. Энэ эх хичээлийн жилээс бид нар үүнийг өөр хойс их хулгын лицей ахлах сургууль гэж
байгуулж яг одоо энэ манай хууль сургуулийн их сургуулийн сонсогч нартай ижлэхэн байрлж цэргийн дүрм товч өмсөж тэр ирээдүйн одоо тэр мэрэгжлээ одоо сонгох тэр боломжийг олгохын тулд тэр чиглэлийн хичээлүүдийн зааж яг тэр хууль сургуулийн их сургуулийн тэр уур амьсгалаар амьсгалуулах гэж байна. Тэгээ энэ бол их сайхан мэдээ байгаа эцэг эхчүүдэд те энэ 10 дугаар ангид одоо их хичээлийн жилд 9 суралцах тэр хүүхдүүд л манай тэр хууль сургуулийн лицей ахлах сургуульд орж суралцах нь шүү дээ. Тэгээд төгсөх үедээ тэр хүүхэд би энэ хууль сургуулийн их сургуулийн аль одоо сургуульд нь сурах уу гэдгээ шийднэ гэсэн үг. Би бүрэлдэхүүн 9 сургууль байдаг гэж хэлсэн. Тэр сургуулиудыг биерээсээ ирээдүйн манай сургуулийн эсэгчид бас энэ нэвтрүүлгийг үзээд сууж байгаа байж магадгүй гэж бодож байгаа учраас би сургуулиудаа нэрийг хэлье. Хэлийн сургууль, цагдаагийн сургууль, шүүхийн шийдвэр гүйцэтгэлийн сургууль, онцгой байдлын сургууль, за ахлагчийн сургууль, эрх зүйн нийгмийн ухааны сургууль, за хууль сургуулийн удирдлагын академи, за шинжилгээ магадлалын институт, агшин шатны боловсролын сургууль гэсэн ийм 9 сургууль байна. Тэгэхээр сүүлийн үед би анзаарч байгаа. Тэр манай сургуулийн ямар ч мэрэгжлийн ангид аль ч одоо тэр бүрэлдэхүүн сургуульд суралцахыг одоо хүсэж байгаа одоо эсэгчдийн тоо жилээс жилд нэмэгдээд байгаа. Тэ мэдээж ингэрэг цагдаагийн одоо сургуульд орно гэдэг бол энэ залуу хүүхд болгоны баг мөрөөдөл байдаг юм шүү. Эрэгтэй хүүхдүүд гэдэг одоо охтууд бас их олноор сурыг гэж манай сургуулийн үе таалгыг их сахидаг. Тэ би их олон жил одоо энэ эсэлтэн дээр ажиллаж байгаа. Үнэхээр одоо бүгднгийн навчмаар санагддаг боловч тэ одоо сурах тэр боломж бол хязгаарлагдмал учраас хэцүү байдаг. Хэлийн сургуульд сурах одоо сонсогчдын тоо бас их нэмэгдэж байна. Тэгээ Монгол улсынхаа дархан хэлийг баталгаатай хангах энэ л үүсэл хүчин зүтгийл гэж шүү дээ тэр залуучууд. Түүний хажуугаар онцгой байдлын сургууль гэж сургууль байгаа. Аврагч болъё гэж залуучууд их мөрөөддөг болсон юм байна. Их олноор охтууд тэр сургууль сурна гэж их олноор өргөдлөгдөг. Гэх мэтээр за шинжилгээ магадлалын сургууль дөнгөж сая байгуулагдсан. Тэгээ би өөрөө энэ яг мэрэгжлийн хүн. Тэгээд энэ сургууль байгуулагдсанд би яг одоо багш хүний хувьд энэ мэрэгжилдээ үнэн чих олон жил ажиллаж байгаа хүний хувьд надад бол энэ баяртай үйл явдал. Тэгээ шинжээч гэдэг мэрэгжлэр Монгол улс бэлтгэдэг болоод удаагүй байна. Тэгээ 10-аадхан жил болж байна. Энэ өөрөө их тийм үнэтэй, их ховор, бэлтгэхэд их амаргүй тийм мэрэгжил шүү дээ. Тэгээ одоо манай их сургуулийн үнийг амжилттай бэлтгэж байна. Танай гадаад харилцаа ямар байдаг юм бэ? Гадны туршлагуудыг хэрэг нэвтрүүлдэг. Ер нь зүгээр манай сургууль өмнө нь одоо сургалтын үйл ажиллагаа явуулж ирсэн тэр онцлогтойгоо холбоотойгоор их хаалттай гэж хэлж болохоор сургууль байсан. Тэгээ цагдаа, шүүхийн шийдвэр гүйцэтгэлийн, онцгой байдлын гэдэг нэг юм хэлийн цэргийн одоо цөөхөн албаагчдыг бэлтгэдэг ийм сургууль байсан. Хууль сургуулийн их сургууль болж өргөжснөөс хойш их тийм нээлттэй сургууль болж байна. Тэгэхээр үүнийг дагаад бид нар гадаад хамтын ажиллагаагаа өргөжүүлсэн. Ижил төрлийн ийм сургуулиудтай бид нар их үр ашигтайгаар хамтарч ажиллаж байна. За дотоод хамтын ажиллагаа ч гэсэн ер нь их өргөжсөн гэж хэлж болно. За энэ хичээлийн жилийн тухайд манай сургуулийн хувьд бас онцлог жил байгаа. Манай сургуульд анхны гадаад одоо сонсогч анхны гадаад магистрант, докторант сурч эхэлж байна. Тэ өөрөөр хэлбэл за эхний одоо магистрант бол бүгдээр Солонгос улсаас ирж сурж байна. Энэ бол онцгой байдлын офицер жухамдаа яг манай сургуульд сурна гэж хүсэж мөрөөдөж ирсэн. За бүгдээр социалист Вьетнам улсаас магистрант, докторантууд манай сургуульд ирж суралцъя гэдэг ийм хүсэлтэй ирүүлсний дагуу бид нар яг одоо сургалтаа эхлэхэд бэлэн болгож бэлтгэл ажлаа хангаж байна. Түүний хажуугаар энэ бүс нутаг гэж байгаа. Монгол улс чинь өөрөө энэ Оросын холбооны улсын Сибирь алс орнууд, тэгээ Бурят, тэгээ уулын алтай, Туваа гэж. За бүгдээр Хятад улсын өвөр Монголын өөртөөс хорон гэх мэтийн ийм улсуудтай бид нар чинь бүс нутгийн хувьд хамтарч ажиллаж байгаа шүү дээ. Тэгээ энэ бүс нутагт байдаг энэ тусгай чиг үүргийнхээ
байгууллагын мэрэгжилтэн бэлтгэдэг ижил төрлийн сургуулиудтайгаа бид нар их холбоотой байдаг. Гэтэл тэр газраас одоо Бориадаас ч гэдэг Өвөр Монголоос манай энэ их сургуульд сонсогчоор иж суралцъя гэдэг хүсэл зүйлүүд хэрэг боллоо. Гэхдээ бид сургана л гэж үзэж байгаа. Танай сургуулийн одоо ойрын зорилт зорилго юу вэ? За энэ он гараад ихтэй сургуулийн багш нарын улсын 2 дугаар зөвлөгөөн гэж зохион байгуулагдсан юм. Энэ ийм одоо яриа хэлцээ хурал боллоо их олон жил болсон байсан юм байна л да. Тэгээд энэ улсын зөвлөгөөний явцад ихтэй сургуулиудын өмнө тулгамдж байгаа маш олон асуудлуудыг энэ профессор багш нар ярьсан, зөвлөлдсөн. Ер нь тэр асуудлуудаа нээж гаргаж шийдвэрлэх тэр гарцаараа замаа одоо их тав тодорхой ярьсан юм байна. Тэгээ манай их сургууль ер нь сүүлийн жилүүдэд эрчимтэй хөгжиж байгаа, цаашид бас хөгжих олон тийм зорилтуудыг бид нар дэвшүүлээд ажилласаар байгаа боловч сая энэ зөвлөгөөний явцад бид нар бас тодтол хийсэн. Ер нь одоо яаж бэлтгэх юм бэ энэ мэрэгчлэтнүүдэд тийм ямар одоо мэдлэг чадвар хандлага төлөвшүүлж сургах юм бэ? Энэ төгсж гарч байгаа энэ залуучууд Монгол улсынхаа төлөө Монгол улсаа хөгжүүлэхийн тулд энэ улсууд ямар одоо төлөвшил хүмүүжлэлтэй байх юм бэ гэдгээс өсвөлд их олон зүйлийг бид нар бас яг орхидуулж ирсэн юм байна гэдгийг энэ ихтэй сургуулиудын багш нарын зөвлөгөөн дээр ярьсан л. Энэ их олон ихтэй сургууль байгаад байна. Хэдэн мянгаар нь бэлдээд байгаа мөртлөөсөө энэ залуу одоо болсон хүчнийг хүний нөөцийг. Тэгээ яагаад Монгол улс хөгжихгүй байна? Энэ сонирхолтой асуулт байгаа биз? Тэр үед энэ асуудлыг хурцаар тэгж хөндөгдөж ярьсан шүү дээ. Бүгд эн чинь дээд боловсролтой болчлоо шүү дээ монголчууд. Тэгээ яагаад Монгол улс хөгжихгүй байна гэдэг. Цугаараа одоо суугаад ярилцъя л да. Тэ? Бид арай өөрөөр одоо шилбэл энэ ихтэй сургуулиуд ажиллах хэрэгтэй биш үү? Гэдэг байдлаар нэг нуугүй ярилцсан. Энэ бидний хувьд бол маш чухал зүйл болсон. Үүнийг бид нар өөрийнхөө их сургууль дээр бас үргэлжлүүлж ирсэн. Ингээд бид нар ойрын жилүүдэд энэ их олон чиглэлээр энэ бэлтгэж ирсэн, энэ олон залуучуудыг сургаж ирсэн энэ хөтөлбөр энтрээ эргэж үзье. Ер нь одоо Монгол улсыг хөгжүүлэх тэр чадaltaа эрдэм номтой, дээрээс нь хүнлэг их оронч тэр мэрэгжилтэн бэлтгэхт нь илүү их анхаарах хэрэгтэй юм байна. Үүний тулд бид яах ёстой гэдэг байдлаар одоо бид нар ойрын ирээдүйд энэ сургуулийг хөгжүүлэх, сургууль дэвтэмжлэгээний үйл ажиллагаагаа хэрхэн явуулах уу гэдэг талаар их олон зүйлийг ярьж байна. Тэгээ энд хууль болгон инновац гэдэг тэр зүйлийг хөгжүүлэх шаардлагатай гэдгээ бид нар ярьж байна. За мэрэгшүүлж бэлтгэх шаардлагатай гэж үзэж байна. Зарим одоо ховор мэрэгжлийн улсуудыг мэрэгжилтнүүдийг бид нар бас олон цөөнөөр бас гаргаж өгөх ёстой юм байна. Өөрөөр хэлбэл энэ нийгмийн захиалга гэдгээ бид нар бас олж харах ёстой юм байна гэж. Олноор нь тэр их маш ихээр нь учиргүй их олон хүмүүсийг бэлтгээд байхаас илүүтэйгээр хэнийг яаж бэлтэх үү гэдгээ эргэж авч үзэх нь зүйтэй юм байна гэж. Би эрдэм шинжилгээ эрхэлж байгаа одоо удирдах ажилтныхаа хувьд бас их сургуулийн эрдэмшлэгээ судалгааны ажлын талаар би зөв хэлэхгүй бол болохгүй байна л да. Тийм. Ер нь манай их сургууль өөрөө энэ хууль аюулгүй байдлыг хангах энэ чиг үүр үүрхий байгууллагуудын энэ хууль аюулгүй байдлыг хангах тэр үйл ажиллагааных нь шинэ ухааны үндэслэлийг боловсруулдаг ийм сургууль байгаа. Тийм учраас ер нь яг одоо өнөөдөр Монгол нийгэмд Монголын одоо энэ амьдралд бол их тулгамж байгаа их олон асуудлууд одоо байна шүү дээ. Бид нар байнга л одоо хэвлэл мэдээллийн хэрэгслэр их бухимдаж энэ төр байна. Энэ гэмт хэргийн тоо өсөж байна. Эрүүгийн болон хэв жирийн нөхцөл байдал бас хялбар ус байна. За ер нь бол тэг хэл хамгаалах тэр нөхцөл байдал бас өөрчлөгдөж байгаа гэдэг ч юм уу. Тэ бидний өмнө бол шийдэх олон асуудлууд байгаа юм байна. Тэгэхээр ийм одоо тулгымцсан асуудлуудыг бид нар гаргаж ялангуяа тэр гэмт хэргийн тэр шалтгаан өсдгийг тогтооё. Одоо Монгол улсад үйлдэж байгаа гэмт хэргийн 60% нь хулгайн гэмт хэрэг байна гэж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хулгайн гэмт хэргийг бууруулах тодорхой хэмжээгээр хязгаарлаж барих тэр арга нь юунд байгаа юм? Гарч байгаа шалтгаан нөхцөл нь юу юм? Зөвхөн одоо шил ядууралтай холбоод ингээд зүгээр орчих юм уу?
гэдгээс өксүүлээд энэ гам шиг хэлийн аюулгүй байдал их мэтэр их олон асуудлуудад манай их сургуулийн профессор багш нар эрдэмтэн судлаачид энэ судалгаануудаа хийж байна. Ер нь судалгааны ажлын их том үр дүнг одоо шууд ярихад эрт байгаач ямар ч байсан манай их сургууль бол энэ чиглэлээр тодорхой туршлага хөрөнгөлүүлсэн. Тэгээ судлаачдын багийг одоо бид нар бас амжилттай бүрдүүлж чадлаа. За инновац гэдэг зүйлээр бид нар ер нь хүнд үзүүлж харуулах бас тийм зүйлүүдтэй болчихж шүү. Тэгэхээр цөөхөн жилийн дараагаар хөлсөх болох их сургууль нийгмийн өмнө тулгамж байгаа олон асуудлыг шийдэж чадах үз. Энэ мэрэгчлэнүүдэд бэлтгэдэг. За үүний шинжилгээ ухааны үндслийг нь бас боловсруулж чаддаг юм сургалт эрдэмтний шинжилгээ үйлдвэрлэх томоохон төв болох байхаа гэж найдаж. За амжилт хүсье. Докторийн зэргийн нэр ямар сэдвээр хамгаалсан бэ? За би докторийн зэргийг Оросын холбооны улсын дотоодын явдлын яамны Москвагийн их сургууль дээр хамгаалсан юм байна. Миний сэдв бол шинжээчийн эрх зүйн байдал гэдэг ийм сэдв. Энэ эрүүгийн байцаан шийдэх эрх зүйн нэг чухал институцийг хүндсэн ийм асуудал байдаг. Энэ сэдвээр би Оросын холбооны улсын гавьяат уулч шинжилгээ ухааны гавьяат ажилтан хууль зүйн шинжилгээ ухааны доктор Надежда Павловна Майлис гэж миний багш гайхамшигтай хүн байдаг. Тэр хүний удирдлагад дор би энэ эрдмийн зэргийг хамгаалсан. Харьцангуй би нэлээд одоо нас ахсан хойно гэж хэлж болохоор явж хамгаалсан юм байна. Гэхдээ хүн бол ер нь хизээч гэсэн хүн тасралтгүй сурж явах хэрэгтэй юм байна гэдгийг би өөрийнхөө тэр жишээн дээрээс л олж харсан юм байна. Тэгээ миний багш намайг үлдэж шинжилгээ ухааны докторийн ажлаа бас хий гэдэг зөвлөгөөг надад өгсөөр байгаа. Багштайгаа их ойрхон холбоотой байдаг. Гэр бүлээ танилцуулаач. Би таны энэ альбомыг ингээл бас үзээл, хараад суугаад байна. Миний эхнэр Инхтвэ гэж юм байдیں۔ Эмнэлгийн байгууллагад ажилладаг. Тэгээ би хүү охин хоёртой. За, хүүхдүүд нь таны мэргэжлийг өвлж гэнэ үү? За, миний хүү ерөнхийдөө бас цэргийн хүн болох тийм хүсэл тэмүүлэлтэй байсан юм билээ. Тэгээд 10 дугаар анги төгсөх үедээ ирээдүйн мэргэжлийн талаар бас нэг эцэг хүүхдээ ярьдаг штэ. Тэр үед за миний хүү сайхан инженер болчихно үз гэд би асуусан. Би танаа сургуульд сурыг гэж бодож байгаа гэж. За. Тэгж хэлдэг. Тэгээ би огт гэж бодоогүй. Би хүүгээ сайхан инженер болгоё гэж бодож ирсэн. Яг үнд. Тэгээд хэрэггүй дээ миний хүү. Ер нь би хүүгээ их сайхан амьдраасаа гэж бодож байна. Цагдаагийн ажил өөрөө их амаргүй. Тэгээ хүн өөрөө зүрх сэтгэлээ зориулж ажиллах юм бол ар гэрээ умартдаг ийм л ажил шүү дээ. Тийм учраас сайхан инженер бол гэж би зөвлөсөн. Тэгээд юм олон юм яриаг. Тэгсэн өөр явсараа цэргийн сургуульд очиод орцсон байсан. Манай сургуульд биш. Одоо тэг хэлийн цэргийн офицер эд. Тэг хэл дээр 3 жил албаасан минь. Охин маань болохоор мөн л яг 10 дугаар анги төгсөх үедээ бас манай сургуульд сурах тийм сонирхолтой байгааг ахаар дамжуулж хэлсэн. Дүү чинь юу гэж юм гэсэн. Танаа сургуулийн эмэгтэй сонсогч нар жагсаа явж байгаа нь их гоё юм байна л гэдэг гэж. Одоо манай сургуулийг яриад байгаа юм байна. Тэгээ би охиноо би дуудаад тий сайхан эмч бол гэж. Миний ээж эмч хүн байсан учраас миний эгч эмч хүн. Тий манай гэрт эмнэлгийн одоо байгууллагад олон жил ажилласан. Тийм олон хүмүүс байдаг учраас би эмч бол гэж. Өвөө би танаа сургууль сурч чадахгүй бол би архитектор болно гэж. Тэгээ одоо шинжилгээ ухааны технологийн их сургуулийн тэр барилга архитектурын тэр сургуулийг төгссөн. Дараа нь Оросын холбооны улсад яг одоо энэ мэргэжлэрээ эрхүүгийн техникийн их сургуульд магистрийн зэрэг амжилттай хамгаалаад одоо архитектор хийдэг миний охин. Тэгээ гэхдээ л миний охин би танаа сургууль сурах л байсан юм да гэдээ одоо хүртэл яриад байдаг. Одоо барилгын зургаа зориулж сууж байгаа шүү дээ. За үгүй л байдаг. Тэгээд би ямар сайнд өнгөрсөн зун яг одоо манай хууль их сургуулийн
шинээр хэлсэн сонсогчтой хамт явахна сургалтын төв дээр би гаргаж зориуд сонсогч авсан юмс гэж. Өглөөний бослого оройнтоо маршинд гүөхийг бас нэг өөрт нь үзүүлээ гэж би нэг аваачиж сонсогч нартай хамт нэг 2 хонуулсан. За тэгсэн чи. Тэгсэн би няцаад за болиё гэж би хэлэх юм байх гэж бодсон. Би танаа сургууль сурхал байсан байхгүй юу гэд тэгээд байгаа. Бүр таалагдсан байна шүү дээ тий. Тэр үнэхээр гайхамшигтай юм танаа сургууль гэж хэлээд байгаа. Ямар гоё юм бэ гэд ингээд байгаа. Ийм амьдралтай хүн байгаа. Та түрүү ярин дундаа хэллээ шүү дээ. Цагдаагийн ажил хэцүү. Ер нь бол бүхэл зүрх сэтгэлээ яг ажилдаа зориулж яж амжилт гаргадаг арга гэрээч 2 дугаар тавих шаардлагатай болдог гэд. Та бас тэгжсэн үү? Миний хувьд одоо өмнөдөө тийм. Би арга гэрийн ажлыг би сайн мэдэхгүй шулуухан хэлье. Манай хамт олон бүгд мэднэ. Тий. Зүгээр арга гэр бол 15 дахь асуудал гэж яриа хэлэхгүй. Гэхдээ л одоо миний хувьд бол энэ ганцхан миний хувьд биш яг. Энэ төрийн тусгай албанд ажиллаж байгаа хүмүүс гэр бүл гэдэг юм уу. Үр хүүхдээ одоо тэргүй ээлжинд тавиад ирэхдээ л ганц болохоо явждаг гэж би боддог шин. Үүнийг харин арга гэр нь маш сайн ойлгодог. Ихэнх тохиолдолд ойлгодог. Тийм учраас тэр залуучууд энэ албандаа, энэ ажилдаа бол цаг наргүйч, үнэнч тэ зүтгэж идэг юм аа л гэж би хардаг. Маргааш одоо 3 сарын 18 яг Монгол цэргийн өдөр маргааш болно шүү дээ. Тэгэхээр энэ 3 сарын 18-ны үг төхөөс бас нэг та тавчгаа яриад хоёлаа яриагаа өндөрлөе гэж бодож байна. Бас энэ өдрийн ач холбогдлыг та юу гэж хардаг вэ? Ер нь бол цэргийн баяр гэдэг нэртэй их олон жил явсан. Ардын армийн баярын өдөрч гэж нэрлэж ирсэн үе байсан баг. Одоо бол Монгол цэргийн баярын өдөр гэдэг тийм утга төгс тийм нэртэй болсон шүү дээ. Тийм Монгол цэрэг. Монгол цэрэг гэдэг чинь одоо Монгол улсын тусгаар тогтнолын төлөө амь насаа өгөхөд бэлэн. За Монгол улсын ард иргэдийн аюулгүй байдлыг батлан хамгаалах тийм үү? Аюулгүй байдлыг амгалан тайван байдлыг найдвартай хамгаалах тэрл олон эрчүүд. За цэрэгт аль паасан хаагаагүй хамаагүй Монгол эрчүүд энэ бүгд л одоо Монгол цэрэг л дээ. Тийм биз? Тийм би тэгж боддог. Тийм ч учраас Монгол цэргийн баярыг монголчууд эрчүүд их өргөнөөр тэмдэглэж байгаа. Тэгэхээр заавал одоо мөрдөстэй байж дөрөв товц өмсөж Монголд бас төр зүтгэнэ гэж бас байхгүй шүү дээ. Тийм биз? Тэгэхээр тийм ч учраас одоо энэ бусад энэ олон энэ өрх гэрээ өсгөж авч явж байгаа энэ сайхан аав нар бол гарцаа байхгүй Монгол цэрэг мөн байхгүй. Тэгээ тийм утгаараа энэ Монгол эрчүүдийн баярын өдөр муу юм байна. Монгол цэргийн баяр өнөөдөр яг хил дээр аль пааж байгаа. Тэгээ өнөөдөр цэргийн баярын өдөр ч гэсэн яг л одоо тэр өдөр Монголын хил дээр нэг хэдэн бор цэрэг хилээ манаа зогсон шүү дээ. Тийм биз? Тэ түүнтэй ижилхэн өнөөдөр Улаанбаатар хотын Монгол улсын энэ нутаг дэвсгэр дээр эргүүл харуул хийж байгаа цагдаа дотоодын цэрэг. За өнөөдөр гамшигтаа тэмцэхэд бэлэн яг бэлэн одоо ингэж байж байгаа. Гамшигтаа тэмцэж байгаа тэрх олон аврагч галс нөөгчд. За одоо армийн одоо бие бүрэлдэхүүн. За инхийг дэмжих ажиллагаанд оролцож үүр гүйцэтгэж байгаа тэр Монгол эрчүүд, бүсгүүчүүд энэ бүгдийн баяр. Тийм учраас би энэ өдөр одоо энэ танаа телевизийн Монгол телевизийн үндэсний телевизийн энийг сайхан нэвтрүүлэгт орж байгаадаа их олзуурхаж их баярлж байна. Ингээд өнөөдөр миний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн танд баярлалаа. Танд ингээд Монгол цэргийн өдрийн баярын мэндийг дэвшүүлээд энэхүү цэцгийг манай нэвтрүүлгийг дэмжиж ажилладаг Life Tea гэд энэ цайны хамтаар бэлэглээ. Цайны ертөнц гэд компани оруулж ирж байгаа альжаал ядаргаа тайлдаг юм сайхан цай шүү. Баярлалаа. Баярлалаа. Монгол цэргийн баярын өдрийн тохиолдуулан хууч сахиулгын сургуультай үргэлж хамтран ажиллаж байдаг Монголын үндэсний олон нийтийн телевизийн хамт олонд за түүнчлэн NANDIN Talk шоуг зохион байгуулж байгаа энэ уран бүтээлчид бүгдэнд нь баяр хүргэж амжилт хүсэж энэ хууч сахиулгын сургуулийн өчүүхэн дурсгалын зүйлийг гартуулъя. За баярлалаа.
Баярлалаа үзэгчдээ. NANDIN Talk шоу дараагийн зочинтойгоо тун удахгүй уулзах болно. NANDIN Talk шоу үргэлжилж байна. Өнөөдрийнхөө нэвтрүүлгийг бид Монгол цэргийн өдөрт зориулан бэлтгэж байгаа байлээ. Ингээд нэвтрүүлгийн маань дараагийн зочноор хууль сахиулахын их сургуулийн агсан шатны боловсролын сургуулийн гадаад хэлний сургалтын багийн ахлагч цагдаагийн дэд хурандаа их жаргал өргөцсөн байна. Хамтдаа өгтөө авцгаая. Сайн байна уу? Тань баярын мэнд баярлалаа. Ишээ санаа. Монгол цэргийн өдөр маргааш болох гэж байна. Тэгээд энэ өдрийг огтаад хууль сахиулахын их сургуультай хамтарч NANDIN Talk шоу хийж байгаа. Туйлын баяртай байна. Та бас одоо нэвтрүүлгийн маань үзэхээр хүрэлцэн ирсэн сонсогчдоо нэвтрүүлгийг цэнхэр дэлгэцээр үзэн суугаа бүх өрчөөдтэй баярын мэнд төвшүүлнэ. За баярлалаа. Монгол улсын үндэсний аюулгүй байдлын чиг үүрэг бүхий байгууллагын албан байгууллагуудад албан үүрэг гүйцэтгэж байгаа бүх офицер, ахлагч, аль паагчид, оюутан сурагчид, эрдэмтэн судлаач та бүхэнд баярын мэнд хүргэе. Ер нь ингээд би бас ингээд хэлийнхэн, цагдаагийнхэн, тусгай албаныхан ингээд NANDIN Talk шоугаар бол бас өмнө нь ч гэсэн яг энэ цэрэг цагдаагийн хүмүүстэй ярилцлага хийжсэн л та. Тэгээд ярьж суухад ихэнх хүмүүс нь удам дамжсан цагдаагийн ажилтнууд байх жишээтэй байдаг л да. Таны хувьд ямар зохиолоор энэ цагдаагийн ажилд оров? Магадгүй бас удам дамжсан уу? Тийм. Манайх ер нь 4 үед дамжсан цэргийн хүмүүсүүд. Миний өвөө тухайн үеийн нийгмийн аяллаас хамгаалах яамны ажилтан офицер хүн байсан. За аав маань Монгол улсын анхны нисгэгч цэргийн хүн. Ээж маань Монгол улсын Батлан амлах их сургуульд 35 жил албаасан хүн байгаа. Миний дүүнэр бас цэргийн. Миний хүү бас ялгаагүй Орос албаны улс цэргийн сургуульд сурдаг. Хөөх ингээд 4 үрээрээ ямар гоё. Баярлалаа. Таны хууль сахиулахын их сургуульд одоо хэдийнээс эхэлж багшилж эхлэв? 1995 онд Монгол Улсын их сургуулийн герман хэлний ангийг багш орчуулагч мэргэжлэр төгсөөд Батлан амлах их сургуульд герман хэлний анхны багшаар томилолт авч очичлаа. За тэнд нийтдээ 14 жил ажилласан. За энд жирийн багшаас гадаад хэлний сургалтын төвийн дарга Батлан амлахын эрдэмчлэгийн нөхөрлөлөнд эрдэмчлэгийн ахлах ажилтан зэрэг аль багшиж байгаад 2009 оны 11 сараас тухайн үеийн цагдаагийн ахтимд шинээр байгуулагдсан гадаад хэлний сургалтын төвийн даргаар томилогдсон. Цагдаагийн хүн болсон да. Мэдээж ингээд багш байжгаад цагдаагийн салбарт ажиллахад бас амаргүй л байсан баг. Надад зүгээр төсөөлөд батгаад эмэгтэй хүндээс их одоо тушаалаар бүх зүйл ингээ хагас цэрэгжилсэн байдалтай л байдаг байлгүй. Хэцүү санагдаад идэв. Танд ямар санагдчихсэн? Анх орж яхад. Ер нь бол миний багш болсон түүх тэр 1995 оноос эхэлсэн шүү дээ тий. Тэгэл цэрэгт анх багш болоод очиж байхад бас их сүрдмээр байсан. Тэгвэл гэр бүлээс цэргийн гэр бүлээс гаралтай учраас тийм бас нэг тийм айсан юм биш тийм байсан. Цагдаад анх яг ингээл хөл тавил цагдаагийн багш болоо тийм ээ ажиллахад дан цагдаа нар ингээл сууцаа ихэд бол жоохон тийм сүрдмээр байсан анхны хичээлийн өдөр. Тэгээ би одоо ч гэсэн багшаа хийж байгаа тий англи герман хэл зааж байгаа. Би тантай ярилцлага хийхээс судалж байхдаа бас энэ хууль хүчний одоо энэ сургуулийн гадаад хэлний танхимыг одоо тийм нэлээ хөгжүүлэхэд чамгүй их ажлуудыг бас хийсэн, санаачилж хийсэн байна гэж ойлгож байсан. Одоо яг энэ цагдаагийн байгууллагад ажиллаж байгаа хүмүүст хэлний боловсрал хэр их чухал байдаг юм бэ? Манай өнөөдрийн одоо энэ хууль хүчний байгууллагад ажиллаж байгаа энэ цагдаа нар ер нь бас төвшин нь ер нь ямар байна вэ? Гадаад хэлний те. Ер нь бол гадаад хэлний төвшин 2009 оныхаар авч үзэл та тийм анх би иржсэн үе. Тэр үед тийм сайнгүй байсан. Гэхдээ би ярээ сайжруулсан юм шүү дээ. Сайнгүй байсан. Ер нь цагдаагийн ерхий газраас цагдаагийн ахтимаас одоо хууль сахиулахын их сургуулиас сургуулийн удирдлагаас маш их
арга хэмжээнүүдийг авч байна л да. За ингээд 2015 оноос 2020 оны хүртэлх одоо сургалтын тийм том хөтөлбөрийг бид нэр хууль зүйн дотоод хэргийн яамны сайдаар хууль сахиулах их сургуулийн захирлаар батлуулж эхлүүлсэн байгаа. Одоо 2020 онд дуусна да. Тэгээ одоогийн байдлаар маш их олон сургалтанд хамрагдсан хүмүүсүүд байгаа. За хамгийн наад жишээ нь одоо сая энэ ихийг сахиулах ажиллагаа гэж байна тийм. Бид нар гадаад талынхаа сургалтыг хоёр чиглэлээр явуулж байна. Их сахиулах, нөгөөх нь болохоор гадаад талны мэдлэг чадварыг хөгжүүлэх гэдэг. За энэ их сахиулахын гадаад талны сургалтыг 2016 оноос эхэлж энэ сургалтыг зохион байгуулсан. Тий, би өөрөө ч гэсэн одоо тэнд бас үүрэг гүйцэтгэгчид ирлээ. Бидний шавнаар бас саяхан үүрэг гүйцэтгэхээр хойц судаанд зорилоо. Энэ бол маш том амжилт. Мөн дээрэс нь магистрт богино хугацааны албан тушаалын дамжаануудад цагдаа дотоодын цэргийн, хөлийн цэргийн, онцгой байдлын албаагч нар маш их хамрагдж байна. За үүнээс гадна бид нар богино хугацаанд маш их олон албаагчдыг гадаад талны одоо суур мэдлэгийг олгох мэдлэгтэй албаагчдын мэдлэг чадварыг хөгжүүлэх зорилгоор сургагч багш нарыг 2016 оноос эхэлж бэлдэж эхэлсэн. Тийм. Тэгэхээр зэрэг энэ бол богинохон хугацаанд маш их амжилттай явагдаж байгаа гэж. За юунд бол хууль сахиулах их сургуулийн удирдлага маш их дэмжлэг үзүүлж байгаа. Бусад агентлагуудын онцгой байдлын ерхий газар, цагдаагийн ерхий газар, хил хамгаалах ерхий газар, за мөн бусад байгууллагууд тийм маш их тусалцаа дэмжлэг үзүүлж байгаа л да тийм. Та сая хэллээ шүү дээ. Ихийг сахиулах үйл ажиллагаанд манай одоо цэрэг цагдаагийнхаа их явж байна. Энэ бас яг одоо бидний тэг хөлийн бэлдэх шаардлагатай гэд. Ер нь та сүүлд бас өөрөө яваад ирсэн гэсэн манай цэргүүд цагдаагийнхын тэнд одоо хилний мэдлэг нь бусад улс оронтой харьцуулахад ямар байдгийг мэдээж ихийг сахиулах үйл ажиллагаанд явах гэж байгаа. Бүх одоо тэр хүний нөөцийг хилний шалгалт авч иж бас явуулдаг бах тийм. Хилний шалгалтын үед цагдаагийн албаагчтай ихийг дэмжих ажиллагаанд явхад бол хамгийн түрүүнд нэгдсэн үндэсний байгууллагаас тусгай төлөөлөгч томилж, тухайн улс оронд томилж энд цагдаагийн албаагчдаас шалгалт авна л да. Тэгээд тэнцсэн албаагчдын нэрс нэгдсэн үндэсний байгууллагын ихийг дэмжих ихийг сахиулах ажиллагааны газрын цагдаагийн хилцс рүү тэр нэрс явна. Тэгээд тэндээс сонгогчл оруулалт. Тэндээ бас дахиад сонгогчл дахиад сонгогчл оруулалт явагдана. За ингээд тэгээд зогсохгүй. За 4 хүн сонгогдлоо гэхэд тэр 4 хүн тухайн газар ажиллагааны газар оронд очиод дахиад шалгуулна. Тийм. Маш өндөр шалгууртай цагдаагийн албаагч нар. Тийм. Эхлэний төвшингийн хувьд бол сая яг газар оронд нь харьцуулаад харахад манай цагдаагийн албаагчдын эхлэний төвшин бол сайн байгаа. Тийм. Ер нь тэндээс нүбэс тавьдаг шаардлага хэмжээнд манай сургалтын баг яг тэр хэмжээнд нь сургалтыг явуулж чадчих байгаа. Тийм ч учраас манай цагдаагийн албаагчид сая тэнцсэн албаагчид маань сая 3 сарын 3-нд хойцод авсаг зорлоо. Таны хувьд хойд Судандаас хэдэн сар ажиллаж байгаад ирсэн гэсэн шүү дээ. Ер нь байдал ямар байна? Манайхан тэнд бас ямар үүргүүдийг гүйцэтгэдэг юм байна? Таны хувьд анхны одоо Монгол эмэгтэй цагдаа тэнд ажилласан байгаа шүү дээ. Бид дөрвөл анхны цагдаа байгаа л да. Өмнөд Суданд 2, хойд Суданд 2. Тэнд халуун цэг дээр ажиллаад ингээд байхад илүүтэйгээр хүүхдүүдийг харддаг юм байна. Боловсролын системд ажилладаг учраас илүүтэйгээр оюутнуудыг харддаг юм байна. Би эмэгтэй учраас илүүтэйгээр эмэгтэйчүүдийг, ихэнх учраас илүүтэйгээр эмэгтэйчүүд охтын хөгжил, охтын одоо боловсрол тийм ээ, охтын эрх хэр зорчигдож байгаа. Энэ чиглэлээр ер нь бол эмэгтэй цагдаагаар их ажиллана л та. Та тэр хэлсэн шүү бид нар 4 үеэр одоо цэрэг цагдаагийн байгууллагад ажиллаж байна гэд. Хүүгээ бас одоо цэргийн цагдаагийн хүн болъё гэхтэн та хэрхэн хүлээж авч ирсэн бэ? Миний хүү багаас л цагдаа болно гэж ярьдаг байсан. За. Тэгэл нөгөө тоглодог машин дээр полис гэд ингээд бичиг наацсан бичүүлээд наацсан л тэгэл нөгөөдгөө ингээл цагдаа гэж тоглолдог гэсэн. Манайхаар дөрөв цагдаагийн машинууд л байдаг гэсэн. Тухайд би цагдаа шилжээ ажиллаж чинь гэж бодоо. Тэгээ манай хүч 10 төгсөөд төгсөх ирэхэд би ерөөс цагдаа болно. Танаас сургуульд орж сурна. Тэгээд хамгийн гол нь битээр ярилцсан та чиний одоо сэтгэл зүрх чинь үнэхээр тийм ээ
Би хүсч байвал чи цагдаа болж болно. Би хориг тавихгүй. Манайх үед амьдсан цэргийн хүмүүсүүд хэрвээ чи өөрөө хүсчвэл цэргийн хүн болж болно. Тэгээ өөрөө би Оросын холбооны улсад явж тэр цагдаагийн сургалт сурмаар байна гэд академид бүртгүүлсэн байсан. Дээрэс нь өөрөө Батлан амлах яамнаас зарласан Оросын холбооны улсад суралцах хүмүүсийн бүртгэлд бас өөр бүртгүүлсэн явсан найз нартайгаа хамт. Тэгээд академид орох шалгалтаас өмнө тэр шалгалтанд төрүүлээд болцсон. Тэгэл тэнцсэн шүү дээ. Тэгэл Орос сургуульд явсан та. Тэгээд өвөөгийнхээ араас чи одоо ингээд 40 50 жилийн дараа тийм ээ Оросд орчиж сургууль зам байна. Айгу бархалтай. Чи эндэл явж сур гэх. Миний хүү одоо өөрийнхөө мэргэжилд айгу туртай. Аавынхаа тухай яриач та. Миний аав Барамсанд орж тэгээ Монгол улсын анхны цэргийн тэсгчдийн нэг 1963 онд Оросын холбооны улсын Краснодар хотод цэргийн нисхийн сургалт төгссөн баг. Тийм сөнөгч онгоцны штурман гэсэн мэргэжлэр төгссөн. Тэгээ манад их юм Орос аав маань мундаг тийм орсолт хүн байсан. Тэгээ ээж маань их мундаг тийм биднэрт их хүмүүжлдэг байсан л та. Тэгээ манай аав ээж хоёр чинь тэгээ ном унш хичээл давт гэж их загнадгүй. Толоогоор олж авсан боловсрал чинь тэгэл та нарын ирээдүйн амьдрал болно. Зүгээр ном авчрал тавьчихдаг. Тэгэл бид нар чинь ингээд амжилтал уншдаг. Тэгээ би их олуула өссөн л дөө. Бид нар ихэс олуула. Тий. Тэгээ айлын том. Тэгээ ер нь тэгээд энэ айлын том чинь нөгөө дүүнэр залдаг учраас багш болсон мэрэгчл маань эндээс өсөлттэй болоо гэж боддог шүү дээ. Тэгээд миний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэнд баярлалаа. Таны амьдралд аз жаргал хамгийн сайхан бүхнийг хүсэн өрөөгд энэ хүү цэцгийг тэгээ манай нэвтрүүлгийг дэмжиж ажиллаж байгаа Цайны ертөнц компани Life-T гэдэг энэ алжаал ядаргаа тайлдаг ургамлын одоо охиор хийдэг энэ цаг бэлэг болгоо өгье. За баярлалаа. За баярлалаа. Танд ч гэсэн ажлын амжилтыг хүсэн өрөөе. NANDIN Talk шоуны Монгол цэргийн өдөрт зориулсан тусгай дугаар маань өндөрлөх гэж байна. Гэхдээ нэвтрүүлгийн төгсгөл хууль сахиулахын их сургуулийн одоо сонсогч 333 дугаар дамжааны сонсогч Нямсүрэн 321 дугаар дамжааны сонсогч Дэлгэр Баяр нар маань сонсогчийн жавхаа хэмээх дуугаар бүх одоо манай үзэгчдэд аядууны мэндчилгээ зөвшөөрж байгааг хүлээн авцгаана. Баярлалаа үзэгчдээ. Сред командаар босч Динарын шархаад жигсаал мэлтгэл хийгээд Онгави шоугуудыг сурхмуужууд заасаа Обсервэг шинараа бидний хизээж бардахгүй Сэрийн өрөм хувцаараа биднээсээ гоёдоо Сайхан хоолой